За, хэд хэдэн асуулт байгаа, бас төстэй. Сая өөрийн гишүүний асуулттай ер нь бол төстэй. Тэгээд яг зүгээр сая энэ эрүүлсэн хэлэлцээрийн Монгол орчуулга бол ерөөсөө хангалтгүй байна. Монгол Улсын сангийн яам албан ёсны орчуулга гэсэн тамгатай мөртлөө сая тэр 9.4 сая ам доллароос сэтэрэхгүй хэмжээний төлбөрийг гэдэг орчуулга бол яг англитайгаа ерөөсөө тулахгүй билээ. Тийм учраас нэг авцсан мөнгийг буцааж өгөх гээд байгаа юм шиг ойлгогдоод байгаа учраас одоо энийгээ хүртэл сайн засаж авах хэрэгтэй. Энэ дээр бол анхааруулах хэрэгтэй байна. За, асуулт бол зээлийн эргэн төлөлтийн хувь дээр байгаа юм. Одоо хүүн дээр байгаа юм. Тэгэхээр хэлэлцээрт зааснаар бол тэр SOFR гээд Secured Overnight Financing Rate гэдгийг ашиглаад хүүгийн түвшнийг тогтооно гэсэн маа. Тэгээ энэ дээр яг хуу одоо мэдээлэл олон нийтэд өгөх үүднээс олон улсын түвшинд ер нь ямар түвшний хүү тооцогддог юм бэ? Нэг LIBOR гээд нэг төрлийн хүү бас яригдаад байдаг. Тэгээ заавал судлаад үзэхээр болохоор энэ SOFR гээд энэ хэлэлцээр дээр баримтлах байгаа энэ хүүг өдөр бүр зарладаг юм лээ. Тэгэхээр нэг тийм тогтмол хүү бол байдаггүй юм байна. Тэгэхээр энэ гэр хэлэлцээр дээрээ одоо юу гэдгийг сүүлийн 30 хоногийнх нь дунджаар авнаа гэх байсан уу? Сүүлийн 90 хоногийн дунджаар гэх байсан уу? Нэг тиймэрхүү байдлаар та хэд маань ярилцаж үзсэн юм лөө. Ер нь яаж яг хүүгээ тооцоолох вэ гэсэн эхний асуулт байна. За, хоёрдугаар нь болохоор үйлчилгээний шимтгэл зээлийн дүнгийн 0.25% байна гэж бичигдсэн байгаа юм. Тэгээ энэ дээр яг сонирхож асууж байгаа зүйл нь одоо нэг удаагийн шимтгэл байх юм уу эсвэл одоо давтамжтай байдлаар шимтгэлийг бид нар одоо жил болгон авах зээлийн хэмжээгээрээ төлөх үү? За, мөн хэлэлцээрийн хувиар хоёрт одоо зээлдэгч буюу манай талд бичигдсэн олон үүргүүд байгаа юм. Жилийн ажлын төлөвлөгөөгөө бид нар гаргах ёстой юм байна 12 сарын 10 болгонд. За, тэгээд төслийнхөө хэрэгжилтийг сайн бичиж өгөх ёстой байна л да. Тэгээ байгаль орчин нийгмийн стандартууд гэсэн хэсэгт бас тайлан гаргах үүрэг хүлээжээ. За, бас зээл хэлэлцээр явагдаж дундаа орж явах үед нь дунд хугацааны үнэлгээ бас хийлгэх юм байна. Тэгэхдээ одоо энэ бүх үүргүүдээ хийх ёстой ажлаа зээлдэгч нь хийхгүй тохиолдолд яг ямар хариуцлага үүрэх вэ, хүлээх вэ гэдэг тийм хариуцлагын хэсэг байдгүй. Одоо яг аль одоо ямар эрх зүйн орчинд хариуцлага тооцох уу? Энийг бас нэмж тусгах ёстой байсан юм шүү. За, эдгээрт хариулт авъя. За, ингэдэг юм уу? Энэ сая англи эхийг харлаа. Англи эх дээрээ бас энэ чинь дунд говигдсон аймгийн нэртэй ирсэн зүйл юм биш үү? Өчигдөр байнгын хороон дээр яригдаад орчуулган дээр алдаа гарсан байна. Техникийн алдаа гэж хэлээд өнөөдөр улсын их хурлын чуулганаар хэлэлцэхээс өмнө заснаа гэсэн хариултыг өгсөн мөртлөө засагдаагүй орж ирсэн байна те. Тэгэхээр энэ асуудлыг хэлэлцэхийг ингээд зогсоочихъё. Дэлхийн банктайгаа энэ гарсан зөрүүтэй байдлаа арилгаад техникийнхаа алдаа дутагдлыг зассныхан дараа улсын их хурлын гишүүд одоо энэ нэр ирсэн байж байгаа гишүүд үргэлжлүүлэн асуугаад хариултаа аваад үгээ хэлээд явах нь зүйтэй байх гэж бодож байна. Тэгэх үү, гишүүд? Тий. Болдын Уянга гишиг биш ээ. Болдын Уянга гишүүний асуултанд хариулчаад тэгээд бусад гишүүдийн асуулт үгийг дараа засагдсаны дараа үргэлжлүүлэхдээ аваад явчихъя гэж ингэж бодож байна. За, Уянга гишүүний асуултанд хариулъя. 3 дугаар энэ дээр Дундагмаа дарга 3 дугаар энэ дээрээс хариулт өгүүлье. Уянга гишүүний асуултанд. За, Уянга гишүүний асуултанд хариулъя. За, зээлийн гэрээн дээр хоёр төрлийн шимтгэл байгаа. За, нэг нь бол front end fee буюу зээл авахад авдаг нэг удаагийн шимтгэл. Энэ бол 0.25% буюу зээлийн нийт дүнгээс бодох юм бол нэг 117 мянган ам долларын нэг удаагийн шимтгэл төлнө. За, дараагийн шимтгэл нь commitment fee 0.25% хөрөнгө нөөцлөн баталгаажуулсан хураамжийн шимтгэл байгаа. За, энэ шимтгэлийг бол за 2029 он хүртэл буюу grace period-ын үед бол нөхөн төлөхгүй. За, 2029 оноос хойш хэрвээ зээлийг ашиглагдаагүй үлдэгдэл байх юм бол тэрхүү шимтгэл дээр хүү төлөхөөр ийм нөхцөлтэй байгаа. За, SOFR хүүгийн тухайд бол ерөнхийдөө LIBOR хүү бол 2022 оноос өмнө олон улсын энэ гэрээний тухай хуулийн дагуу олон улс дээр байгаа ам долларын хүүг тогтоодог ийм жишг хүү байсан. За LIBOR хүү бол 2022 оноос эхлээд ингээ албан ёсоор халагдаад түүний оронд SOFR буюу Америкийн Нэгдсэн Улсын холбооны нөөцийн банкнаас зарладаг энэ хүүн дээр бол жишиг хүү тогтдог болсон. Тэгэхээр одоо энэ хүү бол ингээ өдөр болгон тогтмол шинэчлэгддэг. Ерөнхийдөө энэ зээлийн гэрээ маань хувьсах хүүтэй гэсэн үг. Тэгэхээр энэ хувьсах хүүний дагуу SOFR хүү өөрчлөгдөх болгонд манай хагас жил төлж байгаа хүүгийн хэмжээ SOFR хүүгийн хувьсах дүнгээр ингээ өөрчлөгдөх ийм нөхцөлтэй гэсэн үг. Тэгэхээр одоогийн байдлаар бол яг өнөөдрийн байдлаар бол SOFR хүү нэг 4.3%. За зээлийн хүү маань 144% нэмэгдэлтэй гэхээр ойролцоогоор 5.7% хүүгээр дараагийн хагас жилд хүү төлнө. За тэрний дараагийн хагас жилд бол SOFR хүү хэрхэн өөрчлөгдөхөөс хамаарч төлөгдөх хүүгийн төлбөр маань бас дагаж өөрчлөгдөх ийм нөхцөлтэй. За SOFR хүү бол ерөнхийдөө 2023 24 онд бол ерөнхийдөө оргил үедээ хүрсэн. Одоо ер нь ингээ буурах ийм чиг хандлагатай байгаа. За ерөнхийдөө олон улсын байгууллагуудаас гаргасан төсөөллийн хувьд ч гэсэн SOFR хүү ерөнхийдөө ийм буурах ийм төсөөлөлтөй байгаа. Тэгэхээр ерөнхийдөө энэ зээл маань хувьсах хүүтэй, хувьсах хүүтийн хүүнийхээ дагуу зээлийн хүү төлөгдөд явна гэсэн үг. За Оюун гишүүн тодруулж асууя. Тэгээ SOFR хүү илүү дээр гээд бас үздэг юм лээ. Тэрэн дээр дэлгэрэнгүй хариулт авлаа. Нөгөө хариуцлага дээр нь хариулаад өгөөч. Одоо бид нар үүрэг хүлээж байгаа зээлдэгчийн хүлээж байгаа энэ тайлангууд, энэ бүх стандарт, байгаль орчин нийгмийн стандартуудыг хангаж ажиллах ёстой. Энийг бас тайлан гаргах ёстой. Энэ бүгдийгээ хэрвээ хийхгүй тохиолдолд ямар хариуцлага үүрэх талаар хэлэлцээрт байхгүй байгаа. Тэгэхээр энэ дээр та хэд маань тайлбар хэлэх хэрэгтэй байна. За 3 дугаар өндрөөс нэмж тайлбарлая. За Оюун гишүүний асуултанд хариулъя. За зээлдэгчийн хүлээх үүргийг бол зээлийн гэрээн дээр заасан байгаа. За хариуцлагын хувьд бол төслийн хэрэгжилтийн хувьд бол хүлээх хариуцлага, за тухайн үед тухайн нөхцөл бэлэгдээгүй бол яах вэ гэдэг энэ зүйлүүдийг бол төслийн баримт бичиг гэж бас эрчим хүчний яам болон Дэлхийн банк хоорондоо зурсан бас юм төслийг хэрхэн хэрэгжүүлэх вэ гэдэг ийм зохицуулттай гарын авлага байгаа. Тэгээ тэрхүү авлага дээр гарын авлага дээр бол ерөнхийдөө зээлийн нөхцөлүүдийг зээлэгчийн хүлээсэн үүргүүд ийм юм байх ёстой. Тэрхүү хүлээсэн үүргүүдийг тухайн үед Дэлхийн банк болон эрчим хүчний яам хоорондоо ингэж зохицуулна гэдэг нарийвчилсан заалтууд орсон байдаг. За мөн Дэлхийн банкны одоо General Condition гэдэг өөрийн туяа гишүүний асуусан. Энэ General Conditions гэдэг энэ нөхцөл дээр бас за энэхүү үүрэг гэрээгээр хүлээсэн үүргүүдээ хангалттай биелүүлээгүй тохиолдолд ямар ямар нөхцөл байх вэ гэдэг General Condition дээр бол зааж өгсөн байдаг. За. За ингээд хэлэлцэж байгаа асуудал дээр техникийн алдаа гарсан, илэрхий ийм алдаа гарсан учраас улсын их хурл энийг эцэслэн шийдвэрлэж санал хураах боломж бол байхгүй. Тийм учраас энэ техникийнхаа алдааг засацаад засгийн газрын хэрэглэх газраас албан ёсоор бичиг ирсний дараа улсын их хурл уг асуудлыг үргэлжлүүлэн хэлэлцэнэ.